өглөө ээжээ аялам B бавай V вар гэр эрдэм намын үсгийг ихэж бишлээ аваа ижилхэн бидэд цөмөрөө уншиж сурлаа ээжээ үсэг нийлээд үе бүтээнэ үг нийлээд өгүүлбэр болдог сурлаа 35 үсгийг бид мэддэг боллоо үсгээс үсгэн агуу номын шид оршдог үсийг нийлээд үе бүтээнэ үг нийлээд өгүүлбэр болдог холбох аргыг заасан багагийн багшаа баярлалаа балчирхан бичин бичиг сурлаа багагийн багшаа баярлалаа балчирхан бичин бичиг сурлаа багагийн багшаа би хайртай ухан сэрсэн бодин санд минь Ободох аргыг заасан багагийн багшаа баярлалаа балчирхан бичин бодож сурлаа багагийн багшаа баярлалаа балчирхан бичин бодож сурлаа багагийн багшаа би хайртай Сарулет минь зүүн шахарыг заасан
баярлалаа. Бачирхан би чинь уншин сурлаа. Багангийн багшаа баярлалаа. Бачирхан би чинь уншин сурлаа. Багангийн багшаа би хайртай. Багангийн багшаа би хайртай. Автономийн үсгийг амхан сурлаа. Ангийн баг самбар дээр бичиж өглөө ээжээ. Алам Б бавай В вар гэр Эрдэм намын үсгийг ихэж бичлээ аваа. Ижилхэн бидэд цөмөрөө уншиж сурлаа ээжээ. Үсэг нийлээд үе бүтээнэ. Үг нийлээд өгүүлбэр болдог. Цагаан толгойн үсгийг чамбайсан сурлаа. 35 үсгийг бид мэддэг боллоо. Үсгээс үсгэнд агуу номын шид оршдог. Үсийг нийлээд үе бүтээнэ. Үг нийлээд өгүүлбэр болдог. Үсэг барьсан төрхөн гарт минь үг холбох аргыг заасан. Багангийн багшаа баярлалаа. Бачирхан би чинь бичиж сурлаа. Багангийн багшаа баярлалаа. Бачирхан би чинь бичиж сурлаа. Багангийн багшаа би хайртай. Ухан сэрсэн бодын санд минь тободох аргыг заасан. Багангийн багшаа баярлалаа. Бачирхан би чинь бодож сурлаа. Багангийн багшаа баярлалаа. Бачирхан би чинь бодож сурлаа. Багангийн